За, сайн байцгаана уу? Kikuti брендийн ТП шалавчаа Land 300 машин тавилаа. За, ингээд хажуу талын хашлага юм гоё өндөр байгаа. Өсгөнөөс дороож ингээ гоё хамгаалаад өгнө. Урагшаага ингээд гоё ороод өгнө. За, багажны хэсэг. Багажны хэсэг маань бас ингээд яг 3D лазераар хэмжээ авсан болохоор янзын гоё таарнаа, булан тохоогүй. Түгжээний хэсэг ил гараад өгнө. За, 20 дугаар игнэ. За, эндээс ингээ 3 дугаар игнэ маань харагдаж байна. За, 2 3 дугаар игнэ маань ингээ уулзаад яг сайхан таарад өгч байгаа. За, 2 дугаар игнэ маань бас ингээд босгоо сайхан хамгаалаад өгнө. За, босго нь одоо ингэж муухай алтар болохгүй. Машины дараажийг бүрэн хамгаалнаа. За, жолооч тал хаас торомцон толохгүй байгаа. Хажуу талын хаашлага юм өндөр, дороожийн хэсгээ бүрэн хамгаалаад өгнө. За, ингээд түгжээнд ороод таарад өгдөг. Босгоо ингээ хамгаалаад өгнө. За, хажуу талаараа ингээ бас босгоо сайхан хамгаалаад өгнө. Энэ нөө өсгөнөөс дороож хамгаалаад өгнө. За, та бүхэн захиалах бол 99 90 75 82 8801 1105 дугаараар холбогдоорой. Баярлалаа.